Энэ удаагийн зөвшөөрлийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл маань өөрөө бас улсын хурлын даргын чөлөөлийн аяны хүрээнд бас хийгдснээр онцлогтой. Чөлөөлийн маань илүү бизнес эрхлэх орчныг тэлсэн, тий, хоёрын хвшлээ орон зайг нэмэгдүүлсэн, төрийн үүрэг оролцоог бизнесийн одоо орон зайнаас зохих хэмжээгээр хязгаарлах тийм зүйлсийг одоо тусгаснаар бол онцлогтой байна. Зөвшөөрлийн тухай хуулийг одоо дахин шинжилэн найруулах асуудлыг одоо улсын хурлын даргаас санаачилж байгааг бол маш цаг үе болсон зөв асуудал гэж ингэж одоо харж байна. Хуулиар хязгаарласан зүйлүүдийг хууль давсан журмууд гаргаад ингээд явж байгаа. Тэгэхээр энэ одоо шинжилгээг зайлшгүй хийх шаардлагатай. Энэ учраас энэ хуулийг хэрэгжүүлэх хүмүүстээр хариуцлагын асуудлыг нь бас давхар чөлөөлөе гэдэг юм дээр оруулаад явах хэрэгтэй гэдэг. Харилцаа холбооны салбар бол зураг төслөө боловсруулахаас ахгуулаад сүлжээ барьж байгуулах бүх процесс барилгын салбартаа давтагдж байгаа. Тэгэхээр энэ давхарлыг ерөөсөө арилгах нь энэ чөлөөлөе гэдэг одоо үйл ажиллагаанд бол нөхөө нийцнэ гэж бодож байгаа. 371 төрлийн зөвшөөрлөг олгож байгаа юм бол тусгай зөвшөөрлөл, энгийн зөвшөөрөл, мэдэгдлийн түвшинд бас юм шин ойлголтыг оруулж ирж байна. Бизнесийн эрх чөлөө нь 176 улсаас 79 байгаа. Энэ үндсэндээ төр аж ахуй нэгжүүдийг боодог, аж ахуй нэгжүүдэд эрх чөлөөг нөгдгүү гэж дүгнэлт гарч байгаа. Тэгэхээр улсын хурлын даргын чөлөөлөл санаачлагыг бол барилгын салбар бол 100% дэмжиж байгаа. Зөвшөөрлийн хуулийн гол зорилго нь бол нэгдүгээр зөвшөөрлийн тог багасгах, хоёрдугаар цахимжуулах. За тусгай зөвшөөрлийг ингээд цахимаар болгодог болгож байна. Цахим бол үнэхээр зүйтэй, энэ бол бидний одоо явах ёстой зам. Хүссэн болгоны бас яг энэ хуулийн төсөлд өргөн баригдсан хуулийн төсөлд бас тусгагдаагүй учраас энэ хүрээнээс хальчих учраас зарим нэг зүйлүүдийг бол тусад нь нэмж хойно өргөн барих одоо эсвэл одоо өөр ямар шоу болцоо боломж байна гэдэг талаар нь судлах шаардлагатай байна гэж харагдаж байгаа. Саяны 3 өдөр болж өнгөрсөн хилцүүлгийн нэг сайн тал нь салбараар хилцсэн. Салбараар хилцсэний цаана тухайн салбарт шийдвэр гаргаж байгаа төрийн байгууллагууд мэдээлэл танилцуулаад тухайн салбарт үйл ажиллагаа явуулдаг аж ахуй нэгжүүд өөрсдийнхөө тулгамж байгаа бэрхшээл, саад тусгай болон бусад зөвшөөрлүүдийг авахд гарч байгаа хүндрэл, бэрхшээл, хүн суртал, бүрдүүлэх материалын талаар учирдаг бодит саадуудыг ярьж хийж байгаараа их ажилтнуудтай болж байгаа. За дээрээс нь зөвхөн хилцүүлэг хийгээд иргэдээс бол санал авчихна гэж бол байхгүй. Энэ чинь бол хязгаарлагдмал. Тийм учраас одоо холбогдох нийгмийн сүлжээ, сошиал сувгуудаар бол яг QR код бүхий асуулгыг бол тарааж байгаа. За энийг нэг санал авна. За мөн улсын хурлын өөрийнх нь одоо үндсэн хуулийн төсөлд санал авдаг арга хэлбэр болох парламентын сайт дээр байгаа, өргөн мэдүүлсэн төсөл дотор байгаа төсөл дээрээ бид нар мөн одоо иргэд олон нийтийн саналыг авч байгаа.